За сайн байцгаана уу? Бүгдээрэнд нь өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бүгдээрээ хүүхдийн ус уналтын талаар ярилцъя. За тэгэхээр сүүлийн үед хүүхдийн ус уналт бол маш илбэг болчихсон. Хүүхдийн ус уналтыг юутай холбоотой гэж үзэж байгаа вэ гэхээр ерөнхийдөө одоо бидний дэлгэцийн хэрэглээ, за гар утаас компьютер маш их харж байгаатай холбоотой. За тэгээ бидний идж байгаа хоол хүнс европчсан байдалд агаар салхинд хангалттай гарахгүй байгаатай холбоотой, витамин D-ийн дутагдал ч юм уу тийм ээ. За дээрэс нь хүүхдийн стресс гэх мэт маш олон зүйлээс болоод одоо хүүхдүүдийн мань ус маш их ундаг болчихсон. За тэгэхээр хүүхдүүдэд ерөнхийдөө 3-аас 4 төрлийн ус уналт одоо хамгийн илбэг тохиолддог. За тэгэхээр бүгдээрээ эдгээрийн талаар мэдэж авах нь байна. За тэгэхээр хүүхдийн ус уналт гэдэг маань ерөнхийдөө 15-аас доош насны хүүхдийн ус уналтын талаар яригдана гэсэн үг. За тэгэхээр хүүхдэд хамгийн илбэг тохиолддог ус уналтын хэлбэрийн нэгдүгээрт одоо үүрлсэн буюу одоо бөөгнөрсөн хэлбэрийн ус уналт гэж ярьдаг. За зоосон мөнгөний хэмжээтэй хонхоогоод унчихсан байдаг штэ. За ерөнхийдөө энэ хэлбэрийн ус уналт тохиолддог байгаа. Тэгэхээр энэ ус уналтын хэлбэрийн талаар би өмнө нь видеон дээр оруулсан байгаа. За тэгээд дээрэс нь энэ үүрлсэн хэлбэрийн энэ ус уналт маань одоо стрессээс болоод биеийн дархлаа муутсантай холбоотой янз бүрийн шалтгаанаар үүсч болдог гэж үздэгч аутоиммуны буюу одоо дархлааны гаралтай үүсгэх нь илбэг байдаг гэд би хэлсэн. За энэ маань юу гэсэн үг юм гэхээр одоо хэвийн үед бидний биеийг өөрийнхөө биеийг хамгаалаад байж байх ёстой дархлааны эсүүд маань одоо өөрийнхөө биений эсрэг за тэр тусмаа тэр өснийхээ үндэс рүү дайраад одоо үүний гадны бит байна гэдээ устгах гад дайраад идэг гэсэн үг. Тэгэхээр энэ хэлбэрийн ус уналт үүсдэг байх нь байна. За тэгээ сүүлийн үед энэ үүрлсэн хэлбэрийн буюу энэ бөөгнөрсөн хэлбэрийн ус уналтыг бас витамин D-ийн дутагдaltaй холбоотой үүсэж байна гэсэн судалгаанууд бас маш их хийгдэж байгаа. За тэгээд үүний дараагаар хүүхдэд хамгийн илбэг тохиолддог ус уналтын хэлбэр бол за үсээ зулгаах өвчин буюу үсээ зулгаах эмгэг байна. За үүнийг солонгосоор пальмопиог гэж нэрлэдэг байгаа. За тэгэхээр ер нь үсээ зулгаадаг, үсээрээ оролддог зуршилтай хүүхдүүд маш их байдаг. За энд одоо та нараа анзаарсан бол одоо зургтаа үзээ сууж байхдаа ч юм уу үсээ ингээд эргүүлээд ингээд татчихдаг иймэрхүү рефлекстэй зуршил болсон хүүхдүүд байдаг. За мөн дээрэс нь стресстгээр үсээ зулгаадаг, үсээ татдаг хүүхдүүд байдаг. За гэхдээ энэ маань зөвхөн бага насны хүүхдүүд биш, одоо шилжилтийн насны хүүхдүүдэд хүртэл илэрдэг. Шалгалж үлгэнээсээ болоод ч юм уу ямар нэг зүйл санснаар нь болохгүй байгаад ч юм уу иймэрхүү үед үсээ ингээд зулгаагаад байдаг хүүхдүүд байдаг да. За ерөнхийдөө юм үсээ зулгаахтай холбоотой ус уналт маань бас хүүхдүүдийн ус уналтын маш илбэг тохиолддог хэлбэр байгаа. За тэгээд дээрэс нь ерөнхийдөө ингэж үсээ зулгаадаг хүүхдүүд маань зөвхөн үсээ зулгаах биш, хажуугаар нь одоо тумсаа иддэг ч юм уу тийм ээ, толгоогоос ихсэрдэг ч юм уу янз бүрийн тийм тикүүд хавсарч явагдах нь бас маш илбэг байдаг. Тэгэхээр энэ хүүхдүүдийн ус уналтын хувьд бол тоохгүй орхичих юм бол энэ зуршлыг засахгүй бол энэ маань цаашаа одоо бүр тэр чигээрээ ус унах тэгээд халцрах гэх мэт эмгээр үргэлжилж болдог байгаа. За тэгээд үсээ зулгаахын зуршил маань үнэхээр арилахгүй байх юм бол үсээ эмчлүүлэнгээ хажуугаар нь бас сэтгэл зүйн эмчтэй бас уулзаж зөвлөгөө авах хэрэгтэй байдаг байгаа. За тэгэхээр энэ үсээ зулгаадаг эмгэгтэй хүүхдүүд бол өөрсдийн үсээ зулгаадаг үсээ ингээд тастаад байгаагаа мэддэггүй. За ингээд асуухаар би тэгдэггүй штэ гэж хариулаад байдаг. Тэгэхээр өөрийн мэдлгүй ингээд зулгааж татдаг гэсэн үг байхгүй юу? За тэгээд үүний дараагаар зарим төрлийн өрөвсөлт өвчнүүдээс болоод хүүхдийн ус унах тохиолдол байдаг. Одоо жишээ нь атопийн дерматиттэй, за тэгээ мөөгөнцрийн халдвар байна. За тэгээ хууханд янз бүрийн шархлаа үүссэнтэй холбоотой нөгөө хууха цочроогоод байснаас болоод хоёр төгчөөр одоо ус уналт бас үүсдэг. За энэ хэлбэрийн ус уналт бас хүүхдэд нэлээдгүй тохиолддог байгаа. За мөн дээрээс нь ховор тохиолдолч гэсэн хүүхдийн мань үсэн шууд халцарцсан ороод ирдэг тохиолдол байдаг. За энэ бол гэхдээ ховор тохиолдол ямар үед байдгийг гэхээр за тэр тусмаа одоо эмэгтэй хүүхэд байлаа гэхэд анхны сарын тэмдэг нь ирсэнтэй холбоотой өвчний олон уйлын хад хам шинж юм уу тийм ээ, иймэрхүү өвчний тохиолдолд хүүхдийн ус маань халцарч болдог. Гэхдээ энэ маань маш ховор тохиолддог учраас үүнд нэг анхаарал хандуулаад санаа зовоод авах зүйл бол байхгүй. Тэгэхээр хүүхдэд ерөнхийдөө миний саяхан хэлсэн шалтгаануудаас болоод ус уналтууд илбэг тохиолддог байх нь байна. За тэгээд хүүхдийн ус уналтын эмчилгээний талаар бүгдээрээ бас товчхон ярив. За тэгэхээр хүүхдэд чухам ямар төрлийн аль төрлийн ус уналт нь илбэг тохиолдоод байгаа вэ гэдгээсээ шалтгаалаад бас л эмчилгээний арга барил нь өөр байдаг гэсэн. За тэгэхээр хүүхдэд хамгийн илбэг тохиолддог нь үүрлсэн буюу бөөгнөрсөн хэлбэрийн ус уналтаа гэд би хэлсэн. За тэгэхээр энэ хэлбэрийн үед ерөнхийдөө хүүхэд ч гэлтгүй насанд хүрэгчдэд тэр үүсэт байгаа шалтгаан маань өөрөө дархлааны гаралтай. За өөрөөр хэлбэл бидний дархлаа үс рүүгээ дайраад байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ үед бид нар одоо тэр бөөгнөрөөд үүрлээд унчсан байгаа хэсэг рүү хуух руугаа ерөнхийдөө даавар буюу стероидыг одоо тэр унчсан хэсэг газрын хууханд
тарих эмчилгээ хийдэг. За тарих эмчилгээ ер нь нэлээд үр дүнтэй хурдтай байдаг. Гэхдээ хүүхдэд бол тэгж хойх руу тарих өвдөлттэй байдаг. За тэгээд нөгөө хүүхд маань тэр тарианаасаа болоод дахиад стресстэй өснө унахыг үүсгэхгүй учраас хүүхдүүдэд ерөнхийдөө эмийн уулгадаг. За үнэхээр ийм ух боломжгүй гэж үзчихвэл одоо нөгөө даавар буюу стероидоо бид нар тэр хууханд тосон түрхэлгээр түрхэж өгдөг. Хүүхдэд ерөнхийдөө хамгийн аюулгүй хамгийн тайван эмчилгээ бол тэр тосон түрхэлгийг гэрт нь ээжинд түрхэж өгөх нь хамгийн аюулгүй байдаг учраас ерөнхийдөө ингэж тосон түрхэлгийг түрхэх эмчилгээ хийдэг байгаа. За тэгээд өмнөх миний видеон дээр ус уналтын эмчилгээнд дээр ярьсан 2 төрлийн байдгаа гэд би ярьсан. За энэ нэмийг бол хүүхдэд хэрэглэхгүй шүү манайхаа. Энд чинь цаанаас 20 наснаас дээш хүн хэрэглэнэ гэж заалттай гараад ирчихсэн байдаг учраас энэ 2 эмийг хүүхдийн ус уналтанд хэрэглэдэггүй. Харин за тэр 2 эмний чинь нэг нь тосон түрхлэх хэлбэрээр гараад ирчихсэн байгаа учраас тэр тосон түрхлэхийг нь хэрэглэх тохиолдол бол бас байдаг. За тэгээд мөн лазер эмчилгээ байна. Хойх руугаа чиглэсэн, өсний үндэс рүүгээ чиглэсэн ийм гаж нөлөө багтай одоо хүүхдийн практикт ашигладаг аргууд бол байдаг. За тэгэхээр манайхан хүүхдийн ус ингээ унчхаар ус шилжүүлэн суулгахад болчих юм шүү гэд асуугаад байдаг. За тэгэхээр энэ үүрсэн хэлбэрийн буюу энэ бөөгнөрсөн хэлбэрийн өөрөөр хэлбэл зоосон мөнгөний хэмжээтэй ингээд унчсан байгаа ус маань ихэнхдээ аавтай мөний гаралтай буюу дархлааны гаралтай нөгөө дархлааны систем маань өөрийнхөө ус рүү дайраад байгаа учраас бид нар гаднаас нь хичнээн мянга сайхан ус суулгаад өгсөн ч гэсэн доторх дархлааны систем нь тэгж явагдаад байгаа учраас тэр ямар ч нэмэргүй байх нь шүү дээ. Тэгэхээр ус шилжүүлэн суулгах ажилбар гэдэг бол зөвхөн хүүхэд гэлтгүй том хүнд ч гэсэн ус унлаа гэж ерөөсөө л хийж идэг юм бол биш байх нь байна. Ямар хэлбэр ус уналт вэ гэдгээсээ шалтгаалаад бас хийхгүй тохиолдол байдаг байх нь шүү дээ. За тэгээд дээрэс нь усээ зулгаах эмгэгтэй хүүхдэд бид нар ус шилжүүлэн суулгасан ч гэсэн нөгөө хүүхэд маань усээ зулгаад байгаа энэ зуршлыг зогсоохгүй бол одоо нөгөө суулгасан үсийг маань унгаагаал хайна гэсэн үг. За тэгэхээр дараагаар нь хүүхдийн ус уналтанд бүгдээрээ ямар арга хэмжээ авах вэ гэхээр за нэгдүгээр хамгийн чухал зүйл бол ээж нь аав нь за гэрийнхэн нь ангийн багш нь тухайн хүүхдэд одоо энэ ус унаад байгаа чинь зүгээр болноо удахгүй ингээ шинээр урагчнаа гэдэг одоо тэр сэтгэл зүг тухайн хүүхдэд өгдөг байх хэрэгтэй. За мэдээж одоо хүүхдүүдийн мэн ус нь одоо бидний нүдэн дээр унаад байвал хинт ч ихсэн хэцүү. Гэхдээ энэ хэцүү байгаа байдлаа хүүхдэд ерөөсө харуулж болохгүй. Тэгэх юм бол хүүхэд маань улам илүү стресст нь улам илүү хэцүү байдалд орох учраас хүүхдтэйгээ ойрхон байх хэрэгтэй. За сэтгэл зүйн хувьд бол өөрөөсөө ээж аав ангийн багш нь маш хүчтэй сэтгэл зүйн бэлтгэлтэй болно бүтэн гэсэн гоё нэрхтэй хүүхдтэйгээ за юу ч болоогүй юм шиг л байх хэрэгтэй гэсэн үг. За тэгээд дараагаар нь бас нэг чухал зүйл бол хооллолт байна. За самар, дүүпүү, өндөг гэх мэт уургаар баялаг хоол хүнсийг аль болох хүүхдэд өгөх хэрэгтэй. Газтай ундаанууд, за чихэрлэг төрлийн ундаа, өнхийдөө аль болох татгалзах хэрэгтэй. За тэгээд дараагаар нь витамин D-ийн хэрэглээ байна. За сүүлийн үед бид нар тийм ээ хүүхэд ч гэлтгүй одоо бид нар ингэж агаар салхинд гадуур байх нь их ховор болчихсон. За хичээл сургууль ажил гэр гээд бүгдээрээ айгуу завгүй ингээл нэг байшингаас байшингийн хооронд байгаад байгаа маань бид нэр витамин D-ийн дутагдлалд маш их оруулж байна. Тийм витамин D-ийн дутагдлаасаа болоод одоо хүүхдийн маань ус унаад байна гэсэн ийм судалгаанууд маш их хийгдсэн байгаа. Тэгэхээр аль болох хүүхдээ эрүүл агаарт идэвхтэй хөдөлгөөнтэй байхыг илүү үзэх хэрэгтэй. За тэр тусмаа ус нь унаад байгаа хүүхдүүдэд бол энэ маш чухал зүйл байгаа. За тэгээ хамгийн сүүлд нь ерөнхийдөө манай ээж аав нар ингээ хүүхдийнх нь ус унахаар за хүүхэд юм чи ингээд унжаагаал эргээд урах чинь гэж тоохгүй хайждаг. Энэ бол бас их буруу. За хүүхдийн ус унаад байна гэдэг маань ерөнхийдөө гинж сонссон бас тийм сайн зүйл бол биш. Яг тэгэхээр тухайн хүүхдэд энэ ус унах хэмжээний ямар нэг юм байна гэдгийг хэлээд байна гэсэн үг. За жишээ нь одоо тухайн хүүхэд маш их биеийн болон сэтгэл зүйн хувьд стресстэй байх. За эсвэл нөгөө хүүхдэд маань ус унах ямар нэг өвчин байх тийм үү. Иймэрхүү шалтгаанууд байдаг учраас үнийг хүүхэд эмч урагчин гэж тоохгүй орох гэж ерөөсөө болохгүй. За тэгээд дээрэс нь хүүхдийн ус унсан тохиолдолд эрт үзүүлээд эмчлүүлсэн тохиолдолд эмчилгээний үр дүн бол маш сайн байдаг. За тэгээд хэрвээ тухайн хүүхэд маань үсээ зулгаад эмгэгтэй байгаад энэ эмгэгийг засахгүйгээр эмчлүүлэхгүйгээр анхаарахгүйгээр орхичих юм бол энэ мэн цаашаа тухайн хүүхэд маань 20 нас 30 нас хүрээд ирэхээр за тэр зулгааж авсан хэсгээс чинь ус маань ургахгүй байх тохиолдол хүртэл байдаг учраас иймэрхүү зуршилтай байх юм бол баг дээр нь очиж үзүүлээд одоо зөвлөгөө авах хэрэгтэй. За тэгэхээр бид нар хүүхдийнхээ үсийг унаад байгаа үгүйг яаж мэдэх вэ гэвэл одоо хамгийн энгийн биднэрт ойрхон арга бол одоо хүүхдийнхээ үсийг самж яхад саманд одоо хэмжээний ус гарч ирэх тийм үү. За бидний ус бол хэрийн баргийн тийм
хүчтэй л татахгүй бол бараг ундаггүй. За тэгэхээр самнах төдийд тэгж унжих юм бол энэ бол ус уналт байж магадгүй гэсэн үг байх нь байна. За тэгээ хүүхдийнхээ хамгийн их байдаг газар ус унсан эсхийг харж болно. Одоо жишээ нь хоол иддэг ширээ, хүүхдийнхээ өөрөө за хичээл хийдэг ширээ, сандлын эргэн тойронд ч юм уу тийм ээ. Иймэрхүү газруудад хүүхдийн маань ус хэрэг унсан байгааг бас ажиглаж болно. За тэгээ хүүхдээ бас сайн ажиглаж явах хэрэгтэй. Би дөрөв хэлсэн хүүхэд маань үсээ зулгаах эмгэгтэй тохиолдолд тэрийг өөрөө мэддэггүй, өөрийн ямар ч ухамсаргүйгээр тэр үсийг зулгаадаг учраас эргэн тойрны хүмүүс, ээж, аав, ах их ч одоо ангийн багш эднэр нь маш сайн хардаг байх хэрэгтэй байх нь шүү дээ. Яагаад тэгэхээр тэр хүүхэд ч өөрөө үсээ зулгаадаг гэдгийг мэддэггүй учраас бид нар хараад хэлж өгөх хэрэгтэй байх нь байна. За тэгээд дээрэс нь одоо энэ үүрлсэн хэлбэрийн буюу бөөгнөрсөн хэлбэрийн ус уналт маань одоо хүүхэд насанд тохиолдоод эхэлсэн бол одоо насанд хүрсэн тохиолдолд дахиж болдог. За тэгээд дээрэс нь зөвхөн тэгэж хэсэг газар үүрлэж бөөгнөрч унах биш. За ус маань тэр чигээрээ халцарч унж болно. За зөвхөн ус гэлтгүй биеийн үстэй хэсгүүдийн ус хүртэл унж болдог. За тэгээ дээрээс нь тухайн хүүхэд маань усан нь унаад хажуугаар нь атофин дерматит ч юм уу янз бүрийн мөөгөнцрийн халдвар ч юм уу ерөөдөө хавсарсан иймэрхүү өвчнүүд байгаа тохиолдолд тэдгээрийг бас эмчлүүлэх ёстой. За мөн тэгээд бид нар хүүхдийн үсийг одоо стрессээс болж ингээд их ундгаа гэд хэлэхээр юм уу жоохон амтнд ямар стресс байдیں۔ За юунаас болж стресстэй гэжтэй гэх мэтээр ээж аауд нь ерөнхийдөө тоодоггүй. За тэгэхээр хүүхэд гэдэг бол насанд хүрсэн бид нар шиг үг үйлдэлээрээ одоо тухайн стрессээ гаргаж чаддгүй учраас энэ хүүхдийн стресс маань ингээд тоохгүй удаан хугацаагаар үргэлжлэх юм бол хүүхдийн маань өснө ундаг гэсэн үг байх нь байна. За тэр тусмаа одоо юм дотгошоо чиглэсэн хүүхдүүд байдаг штэ. Нээлттэй биш, ганцаараа их байдаг ч юм уу, янз бүрийн их боддог ч юм уу. Иймэрхүү хүүхдүүд бол бас стресст маш амархан өртдөг учраас ээж аавд ойрын хүмүүс нь ийм хүүхдүүдтэй илүү их анхаарах хэрэгтэй байх нь байна. Тэгэхээр энэ жаахан юмд ямар стресс байгаад байдгийг гэж бодож болохгүй байх нь байна. Гэр бүлийн уур амьсгалаас ч стресстэж болно. Янз бүрийн хичээл сургуулийн хитрхи их ачааллаас болоод стресстэж болно. За хүрээлэн байгаа орчин, анги хамтаа олон гэд янз бүрийн хүүхдэд стресстэй шалтгаан их байдаг учраас хүүхдтэйгээ маш сайн ярилцдаг байх хэрэгтэй. Ямар нэг байдлаар өснө унж байгаа эсэхийг бас ээжүүд аавд бид нар маш их ажиглаж явах хэрэгтэй. Яагаад тэгэхээр хүүхдийн ч ус унаад байгааг хүүхэд маань өөрөө илрүүлэхгүй. Бид нар илрүүлдэг учраас хүүхдийнхаа ус унж байгаа эсэхийг маш сайн ажигладаг байгаарай гэж зөвлөмөр байна. За тэгээ бүгдэнд амжилт хүсье. Баярлалаа.